намайг миний амьдралын хамгийн муухай болзоонд явуулсан юм. Одоо хариугаа авах цаг болно. Би тэрнийг ёстой жинхэнэ аймшгийн болзоонд явуулах болно. Аймшгийн болзоо. Энэ синглүүд өөрсдийн сохор болзоонд явж байгаа гэж бодож байна. Сайн уу? Энэ хамгийн шилдэг болзоо болох болно. Гэхдээ тэдний сайн найзууд нь тэднийг болзооны бүх дүрмийг зөрчдөг хяналтгүй жүжигчидтэй уулзуулна. Миний сүүний коктейл. Би хүүхэдтэй болмооргүй байна. Тэднээс бусад нь бүгд энэ онигоонд оролцож байгаа. Болзоо болгон 60 минут үргэлжилнэ. Найзууд нь тэднийг хяналтын өрөөнөөс хараад сууж байх болно. Наадах чинь ёстой жинхэнэ юм шиг харагдаж байна. Хүрч болох уу? Бид тэдний тэсвэр тэвчээрийг шалгана. Заримдаа бүр дээр нь хүртэл гарна. Чи галзуу юм уу? Над дээрээс босооч. Болзогчид халуун суудал дээр суусныхаа төлөө минутанд 1 доллар. 27 доллар. Болзоог тэвчиж чадах юм бол Дахиад уулзаж болох тийм ээ. Тэд 60 доллар авна. Би бол жүжигчин. Эд бол нууц камернууд. Чи аймшгийн болзоонд оролцож байна. Ямар чөтгөр нь вэ? Хариу авах цаг. Би бол Джессика, миний найз Жанел намайг амьдралын хамгийн аймар болзоонд явуулсан юм л даа. Одоо хариуг чинь өгөх цаг нь боллоо. Би тэрнийг өөрийг нь аймшгийн болзоонд явуулах болно. Жанел бол загварын дагина. Тэр нь хэлж болох хамгийн онцгой зүйл бол хямдхан загвартай гэж хэлэх. Тэрнтэй маргалдахад тэр дургүй. Тэрнийг хамгийн дургүй хуучин найз бүсгүйгээ ярьдаг залуус байдаг. Давхар буу авах уу? Тийм ээ, яг энэ чигээрээ байгаарай. Би Жанелыг мегатон жинтэй аймшгийн болзооны тэсрэлтэнд авч явна. Манай найз жинхэнэ асуудалтай болзоонд явах гэж байна даа. Тэрний хуучин найз охин. Галзуу хуучин найз охин. Жанел, бурхан минь, сайн уу? Сайн уу? Чи ёстой жинхэнэ уран зураг. Үнэхээр үзэсгэлэнтэй юм аа. Надад цэс хэрэггүй. Хамгийн үнэтэй дарснаас хоёр ундгыг. Цагаан улаан. Улаан. Улаанаас хамгийн үнэтэйгээс нь хурдан. Өөрийнхөө талаар бүгдийг ярьж өгөөч. Би чиний талаар бага зэрэг сонссон л доо. Чамайг загвар дагадаг гэдгийг чи мэднэ. Чи гайхалтай харагдаж байна. Гайхамшигтай. Тийм ээ, би Холливудад нэг бутикт ажилладаг. Хамгийн их юу хийдэг вэ? Өөрийн гэсэн үнэт эдлийн загвар гаргамаар байна. Би чимэглэлийн дизайнер л даа. За боль доо. Тийм ээ. Бид хоёр адилхан юм шиг байна. Би хэдэн бие даасан киногоор эхэлж байгаа кино студид ажилладаг юм. Чи миний үзэн яддаг 10 шалтгаан киног санаж байна уу? Тийм ээ, харамсалтай. Тийм ээ. Бид болохоор 10 тангараг өргөхгүй шалтгаан гэж хийж байгаа. Үнэхээр байж боломгүй. Тийм үү, яг юм аа. Тийм ээ, бид жинхэнэ хит киноны талаар ярьж байна. Гэхдээ тэрийг хэлэх хэрэгтэй байна. Роб ярьж байна. Би чамд хэдэн цагийн дараа яар гэсэн. Тийм ээ. Би эмэгтэй хүнтэй хамт байна. За, уучлаарай. Уучлаарай. Энэ одоо юу вэ? Үнэндээ би Хурмын бөгжин энэ үү? Миний асрагчийн хурмын бөгжөө. Тэгэхээр наадахаар чинь Хуучны дурсгал. Дурсгал. Тэгэхээр илүү чухал зүйл байх нь. Тийм ээ, учир нь миний асрагч энийг эмэгтэй халааснаас олсон. Сайхан юм аа. Нацист герман шүү. Эмэгтэй халааснаас муухай юм аа. Зүгээр үз л дээ. Ёстой үгүй дээ, үгүй. Зүгээр л үз л дээ. Үгүй хэрэггүй, хэрэггүй. Зүгээр л жүжиглээд үз л дээ. Чадахгүй. Зүгээр дээ алив. Тийм ээ, тийм. Би зүгээр л бүжиглэх болно, Жанел. Би чиний нүд рүү харж байна. Би хамтдаа хөгшрөх бүсгүйгээ харж байна. Чи намайг хорвоогийн хамгийн аз жаргалтай эр хүн болгох уу? Бурхан минь, тэрнийг хар даа. Тэр юу болоод байна гэсэн байртай байна. Тийм ээ, тийм зүгээр л зүүч их зөгчөө штэ, босоод ир. Чамайг юутайг харъя л даа, алив. Загварыг чи харъя, зүгээр харъя. Бүтнээр нь. Жаахан ажуухан. Би таашаалтай хармаар байна штэ. Бүгд манай дэлгүүрийнх. Намайг тэр тайзан дээр загварыг халдаж байна гэж боддоо. Нэрээ юу? Тийм ээ. Өө битгий хараарай. Өнөөдөр бол тэр нь минийх шүү. Бурхан минь. Ээ, бурхан минь. Чи үнэхээр гоё биетэй юм аа. Үнэнээсээ. Надаас асуух юм бол би бага зэрэг шоконд орчихсон байна. Чи гайхалтай хувцаснуудаа тохируулдаг юм шиг л харагдаж байна. Үнэндээ иймэрхүү хувцаснууд их үнэтэй байдаг л даа. Наадуул чинь 80 юм уу 70 доллар байх л даа. Гэхдээ чи тэр мөнгөөр бараг бүрэн хувцаслчихсан байж шүү дээ. За, Алиша. Үнэхээр уучлаарай, үгүй. Үгүй. Үгүй, үгүй, ёстой үгүй шүү. Юу гэж? Тэгээ, тэг, тэг. Новш. Үнэхээр уучлаарай. Тэр энэ хавьд явж байгаа юм байна. Хэн? Миний хуучин найз охидуудын нэг. Өө жаахан эвгүй юм байна даа. Тэр энүүгээр ороод гарна гэнэ. Алив над руу мессеж бичээч. Чамайг хүсэж байгааг мэдэж байна. Чамайг үнэхээр залхаж байгаа охинд юу гэж хэлэх вэ? Мэдэхгүй. Миний амьдралаас гар. Яв өөр шинэ залуу ол. Мэдэхгүй юм даа. Би өмнө тэгж салж байгаагүй юм л даа. Тэр хуучин найз охин нь ирж явна. Галзуу юм а, хүрч ирээд надад туслаач, би айгаад байна гэнэ. Би чиний найз охины жүжигчинд оролцмооргүй. Сайн уу? Сайн уу? Алиша, энэ бол Жанел. Алиша. Сайн уу? Би та нартай хамт сууж болох уу? Үнэндээ ингэхгүй байвал их зүгээр л байна. Би уг нь их чухал уулзалт хийж байна л даа. Тэр одоо бол боож өгөх гэж байгаа. Чамд энэ ресторан таалагдж байна уу? Би түрүүчийн болзоон дээр мэдэж авсан юм л даа. Яагаад энд ирснээ хэлэхгүй юу? Хэлсэн үү? Их сонирхолтой. Бидний ойн баяр байсан юм. Эвгүй юм аа. Өлсөж гин үү? Чи юу авсан юм? Би хясаатай хоол авсан. Дажгүй амттай юм байна. Үгүй дээ, би цагаан хоолтон. Баярлалаа. Би мах иддэггүй л дээ. Би ч гэсэн. Чи загас идэж байна штэ. Би загасанд дуртай. Тэр чинь амьд амьтан. Би тэр хоолыг захиалсан юм аа. Бид бизнес болон загварын талаар юм уу? Уучлаарай, өөрийнхөө талаар яриач дээ. Дараа Үгүй, битгий яв. Тэр явах нь. Үгүй, суу. Жанел, бид хоёр хамтдаа сайхан байна заа юу. Уучлаарай. Битгий яваа. Би ирэх гээгүй юм шүү. Ирэх хэрэггүй гэж би тангараглаж байна. Тэрнийг ятгаач, тэрнийг суу гэж хэлээч. Би үнэндээ явах хэрэгтэй. Хонгор минь сонс доо. Та нар эндээ үлдээд ярилцаж Бидэнд ярих юм байхгүй. Чи тэрнийг надтай дахиж хэзээ ч ярихгүй гэж Би хэлсэн. чамтай угаасаа ярихыг хүсэхгүй байна. Ямар чөтгөр нь хэн чамайг эргэсэн юм? Бурхан минь, тэр ямар чөтгөр нь вэ? Одоохон явж үз. Гуйж байна штэ. Чи тэр буланд очиж суугаад тайвшир. Гуйж байна. 5 минут, 5 минут би чамаас уучлалт гуймаар. 5 минут. Үгүй, би явах хэрэгтэй. Би чамаас уучлалт гуймаар байна. Жанел. Жанел. Жанел, би бол жүжигчин. Чи MTV-гийн аймшгийн болзоонд орж байна. Би чамайг яарчгүй. Би чамд мөнгө өгье. Буцаач дээ. Хүлээгээрэй наашираа. Чи аймшгийн болзоонд орж байна штэ. Би жүжигчин. Бурхан минь, үгүй. Жанел, битгий л дээ хүлээч бай. Чи 27 доллар хожсон гэдгээ мэдээд баярлах байх та. Тэр намайг уучлах байх аа. Одоо би Ази охидуудад маш дуртай. Чамайг орж ирэхэд би шууд л Betix. Би бол Жерика. Өнөөдөр би сайн найз Ашлиг чадна. Ашли намайг миний амьдралын хамгийн тэнэг болзоонд явуулсан. Энэ бол хариугаа авах цаг. Ашлиг бүдүүлэг, хүсэл сонирхолгүй бас соёлын талаар мэддэггүй залуусыг үзэн яддаг. Өнөөдөр би Кайл болно. Жинхэнэ өөртөө бардам, ямар ч хүсэл сонирхолгүй, бүр тэрнээс бага соёлтой серфчин залуу. Энэ болзоо манай найз Корнч ирэхэд муугаас улам долоон даргуулна. Мөн үү? Тийм ээ. Үнэхээр гайхалтай. За, аймшгийн болзооны давалгаа ирж явна. Жинхэнэ зэрлэг серфчин залуу. Сайн уу? Махала суугаач. Махала. Чи энэ хавьд амьдардаг уу? Би үнэндээ их олон газар байдаг л даа. Манай найзуудын нэг нь энэ хавьд байдаг юм. Тийм ээ. Ямар нэгэн спорт, ямар нэгэн хобби байгаа юу чамд? Би хип хоп бүжиг хийдэг. Хип хоп бүжиг чинь надад таалагдж байна. Би бяцхан цохилт, сайхан. Би нээрээ гайхалтай байх дээр хамгийн сайн үр дүнтэй шүү. Тийм үү? Чи сургуульд явдаг уу? Коллеж үйлчлэхэд явж байсан. Чи ахлах сургуулиа төгссөн биз дээ? Тийм ээ, мэдээж би ахлах сургууль төгсөөгүй юм шиг байна уу? Үгүй дээ, үгүй. Сайн байна. Чи хэдэн онд төгссөн? Юу лээ? Хэд билээ? Бодоод байхнаа санахгүй нь. Ястай даг. Чи бол жинхэнэ Бети. Жинхэнэ Бети. Чамайг орж ирэхэд л би Бети л гэсэн. Бети хаана байна? Тэр байна. Чи ямар залууст дуртай вэ? Алхдаггүй, машин барьдаггүй. Аль аль нэг нь хийдэг залууст? Давхар залууст. Намайг бол юу гэх вэ? Чи бол хамгийн догь залууг харж байна. Би тэр нэрэнд дуртай. Чи миний энэ инээмсэглэлийг болиулах гээд үз л дээ алив? Үгүй дээ. Тийм ээ. Би ч Ази охидуудад дуртай шүү. Энэ жаахан гэнэн юм шиг санагдуулах байх л даа. Гэхдээ Азиуд бол бүх юмны эргэлтийн мөч. Яг тийм. Уламжлал, зан заншил, зураас. Миний бодлоор Ази хүн болгон л Ази болох байх аа. Чи хаанаас ирсэн? Өмнөд Солонгос. Өмнөд Солонгос сайхан. Та нар чи их сайхан хоолтой биз дээ. Та нар чинь хөөе чимээгүй байгаач хойд солонгосчуудаа гээл. Нөгөөдүүл нь үгүй гээл. Ингээд л саад болж байгаа юм. Жозеф, юу вэ залуу? Амраад л Бетитэй амарч байна. Чи сайн уу? Амьдрал сайн сайн тийм ээ. Миний бодлоор тэр одоо хүртэл согтуу юм шиг ээ. Дараа болъё. Дараа болъё. Уучлаарай, ёстой муухай байлаа. Чи одоо юу хийх вэ? Явж далайн эрэг орноо. Сайхан суuna даа. Нээрээ чухал юм байхгүй бол зүгээр л сайхан амарна. Ойлгомжтой. Ямар ч хүсэл сонирхолгүй. Үнэхээр дог шүү. Үгүй ээлгүй дээ. Крончер, юу вэ залуу? Юу вэ да? Үгүй амраад л. Энэ бол Бети. Сайн уу? Энэ бол Ашли. Сайн уу? Тийм ээ. Крончер, энэ бол Крончер. Хамтдаа суу л даа. Бурхан минь. Тэр бас гулгадаг юм уу? Одоохондоо үгүй. Яг мотоцикл унахтай л адил. Тийм ээ. Би бол төрөлхийн. Би бол байнга штэ. Сайхан, үнэхээр сайхан гоё байсан шүү. Сайхан. Үнэхээр инээдтэй. Чи бидний тавцан хэрэглэж болно шүү. Тийм ээ, бидний тавцан дээр гарахгүй мó? Энэ ч юм уу гэртээ ч юм уу хаан ч хийж болно шүү дээ. Эхлээд хавтгаас эхлээд босно. Гаран дээрээ суниагаад гэхдээ чи гаран дээрээ сунаа. Тэнцвэртэй байх хэрэгтэй хүн алз шиг. Өөртөө жаахан урагш нь бага зэрэг. Чи давхар мэлхий хийж байгаа юм шиг л байна. Тэр заавал хийх хэрэгтэй байхаа. Тийм ээ. Чи энийг заавал хийгээрэй заа юу. Үгүй ээ, үгүй. Оролдоод үз ээ. Алив оролдоод үз. Чи сэлүүрдэж мэднэ үсттэй. Жаахан мэдрээд үз л дээ. Эхний алхам нь сэлүүрдэх. Би ойлгосон. Заавал үзүүлэх хэрэггүй. Үгүй ээ, би харуулъя. Чи гулгаж явахдаа заавал хийх хэрэгтэй. Ингээ сэлүүрдэн дээ. Дараа нь чи энийг сайн хийдэг болно. Үгүй ээ, үгүй, наашаа харалдаа чи ингэж сэлүүрдэх хэрэгтэй ингээд. Сайхан. Тэгээд босно. Хийж үзэв үү. Үгүй. Залуу чи хөлөө ингэж өргөх хэрэгтэй. Тэр ёстой төмөр шиг гэдэсний булчинтай. Чи сайн гэдэсний булчинтай байх хэрэгтэй. Булчинтай хөлтэй байх ёстой шүү. Залуу минь энэ. Энэ бол багчин загас тийм ээ. Би чамайг барьчлаа. Залуу минь би чамайг барьсан шүү. Чи намайг барьлаа залуу минь. За миний буруу, миний буруу. Уучлаарай. Тэрнийг хар даа бурхан минь тэр явах нь. Дахиад үзэх үү? Өө чи хайчих гэж байгаа юм бэ? Тэр зогсож байна. Яваарай, яваарай. Чи хайчих гэж байгаа юм бэ? Чамд жүжигчин гэдгээ хэлье. Тэр жүжигчин эд нар бол камер. Чи MTV-гийн аймшгийн болзоонд орж байна. Бурхан минь би чамайг чадлаа. Бурхан минь аймар юм аа. Бурхан минь гэж үнэхээр аймшигтай. Чи 55 минут онцгүй надтай байсан. Чи тэрнийхээ төлөө 55 доллар авлаа. Баярлалаа. Явж тавцаа аваарай. Тийм ээ, серф чинь. Одоо Би саяхан тамхинаас гарсан. Би чамайг яана гэж бодож байна. Манай найз залуу чамд үзүүлээд өгнө заа юу.